хурц арслан Г.Дэмүүлийн нэрэмжит нэрэмжит бөхийн хатын тэргүүн магнат усамгийн ховд сумын харьяат Сүхбаатарамгийн онцгойн газар Химон констракшн уснур дэвжээний бүх Монгол улсын арслан Батсураа мангадан дэвхэн мандан батрах машуга хэмшигтэй өргөн ихүү цотан дутуудагч Өнөтан жидэм баясгалантай алан думан ардыхан дундас Хүчатларан анцарын шалгарч шандус шүрмөс өрдөн төрсөн энэхүү айр цэнгэл натмын түгээмэл жахлан бүрдүүдэгч Баяр натмын магна цогцолыг батруулагч улсын арслан Батсураа баярлалаа. Нөхөргөн баяр цэнгэл натмын хүчатөөхөн арун хатын чигүүр туага усамгийн дэсэ сумын харьяат аймгийн ачин балдырчиг амдан авч алан думан үзэжтэйхэн өмнө урам мэхийг уралдуудан хийж хүчин үзэн марлыг бай Сулут сонсоод хамдиа сонслоо үрээр ханамоос өмнөгөө манда сумын харьяат улсын арслан Г.Дэмүүлийн нэрэмжит хүчээд химарун талын тэргүүн магнат савхангийн ихүү сумын харьяат алдрыс мартарадайн дэвжээний бүх улсын ардманчиг дамбамандаа дэмдөхамандан бадрах машуга хэмшигтэй өргөн табандуудуулагч өнөтан жидэм баясгалантай алан таман ардыхан дундас анцгарын шалгарч шанда шормос хүчатлан өрдөндөрсөн энэхэргэн баяр цэнгэл натмын түгээмэл жахсан өрдөөдөгч Ахтым ömrümge tır zırıktı atı sortunun hoçudu Etrezadu sarı sacırık olsun ırdıgan çıgıdan vav Hayırlar Ne kırgın bayrı çingıdan admin Kuçeti vakinzun tadinci gurtuaga Ruskal emgin altı somin hariyat Emgin açım burudur cigamdan aç Adan tamam azık çediken aman Orum mehi guruldudun hiç Uçi guzu cürildige Өргөн мөндөд үзэгчтэй өмнө вангийн манлайсан мэрэт Монгол улсын хурц арслан Г.Дэмүүлийн Дэмүүлийн нэрэмжит улс аймгийн алдар цолтой өч бөхийн барилдааны 3-ын даваа хэллээ. Зүүн тэнэргөө магнад улсын арслан Батсуур баруун тэнэргөө магнад улсын гард гончиг домнор зүүн баруун таг мандайлан гарч ирлээ.
Амангүй аймгийн манлайс мөрөдөх Монгол улсын горсарсан гомбай юушийн Дэмүүл арслан 1935 онд Мотонга хайжил Амангүй аймгийн манлайс өмнө нутаг Хярангорвын алтхан гэдэг газарт эцэг зэндэ юуш гомбай юуш ээж Чинжээ нарын 3 дахь өвлөн мэндэлсэн. Бага наснаас одоо хүүхэд ахуй наснаас барилдаж эхэлсэн 21 настайдаа сумынхаа наадамд төрүүлж сумын зан салыг үрдсэн. 22 наснаа буюу 1957 онд Дундуу аймгийн баяр наадам Дэнжин бэлгэхгүй Дэмүүл хүү хазаахгүй хэмээн аргаж улсын эчин дөрж товог үзүр төрөнд өвдөгчрөөд улан төрүүлж аймгийн арсан салыг үртэж байсан төвхтэй бөхөө. Улсын гэрд гончигдэн бөхийн барилдааны 3-ын даваа Нөвсгөл аймгийн галдсан Ариат уут тур компани бөх аймгийн эчин пүр өдөр чигмэлж явсан барилд гарч эхэллээ. Аймгийн эчин пүр өдөр 2-ын даваа улсын эчин одоо ирийг өртөгчрөөд улсан. За өнөөдрийн энэхүү Монгол улсын горсарсан гомбай юушийн Дэмүүл арслангийн нэрэмжит барилдааныг орон нутгийн өмчөд 5-7 хувьцаат компаниуд ивент итгэж оролцож байгаа. За бөхийн аймгийн их улсын мэриад алдар спортын хороо Жим интернэшнл группийн бөх улсын гэрд гончигдэн аймгийн эчин пүр өдөрчөөр 3 давлаа. Улсын зам боров сайхан бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн эчин Баатар болтыг малж авсан 2 бөхийн барилдаан барьсан дрэгүүл бана. Улсын ярцаг батулци Арангангийн ихтэмрэс мөрөдөх аймгийн орсон Батгэрдийг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Цаана улсын ярцаг Баасан хөө бөхийн барилдааны 3-ын даваанд Овс аймгийн баруун торонс мөрөдөх аймгийн орсон Намсрын ган зэргийг амлжээ. Улсын ярцаг Батсын аймгийн ярцаг Инквэдгийг амлж авсан 2 бөхийн барилдаан барьсуулаасалдаа левэн Ховд аймгийн Эрдэнэ бүрэнс мөрөдөх аймгийн ярцаг Инквэдэг. Улсын орсон Батсуур бөхийн барилдааны 3-ын даваанд Овс аймгийн дэс мөрөд бөхийн Овс нургалын бөх аймгийн эчин Ламаагийн Балдарчийг амлж авсан 2 бөхийн барилдаан барьсан дрэгүү явна. Улсын зам боров сайхны барилдаан элэг үсний барьсан дүрлээдэ. Аймгийн эчин Баатар болтыг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан зүүн талдан давууллаа холоо самаагүй давууллаа аймгийн эчин Баатар болтоо. Давууллаа задгных нар орон мэдэрээс сатгаа бариад авсан. Улсын ярцаг батулцын аймгийн орсон Батгэрд 2-ын барилдаан барьсуулаасалдаа левэн Төв аймгийн баян ганс мөрөд дүнжин гарав дэвчэний Монгол улсын зам Батцэргийн Батманг тавж аймгийн ярцаг Батсаг хөвдөгчрөөдлөө. Улсын ярцаг Батаршх бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн орсон Эрдэнэ чулууныг амлжээ. За гарын нургалсан барьсан сурд дуурайг өнтөрч гүйдэх гээд өгшөг аймгийн эчин Баатар болд улсын зам боров сайхныг Хэдийн зэргийн техник зүүн гэдэг өрийн нөө баригрэс компани улсын зам боров сайхан 3-ын даваанд аймгийн эчин Баатар болтыг амлсан элэг үсний барьсан дүрчээ. За Монгол улсын өсгөдөр орон дэлгэрэн эчин энкот аймгийн эчин Бат сайхныг зан дахиндаа суулгачглаа. Ховд аймгийн Алтайс Мариат ух аймгийн зан Хишиг бат улсын ярцаг цацамшраар 3 давлаа. За Хишиг бат өнгөрсөн жил 2016 онд Ховд аймгийн баяр наадамд үзүүлсэн бөхөө. За Ховд аймгийн Алтайс масуулд Монгол улсын эчин Атуучин Баатар хүүн эчин бол орж гарсан утаг. Сан Овс аймгийн дэс Мариат Батлан хамгаалах их сургууль сүлдмийн дэврэ спорт ёроо Кореовтиг Монголыг компани улсын ярцаг төрөгийн Баасан хуу аймгийн орсон ган зэргээр 3 давлаа. Улсын эчин ган долгоо хэмбэрэлдээн 3-ын даваанд Төв аймгийн Сүмбэрс Мариат алдар спорт ёроо нэвх аймгийн орсон ган житийг амлж авсан баруун талаараа дөрвөлжин толгоо барьцаа давлаа. Хийвахта нэгт барилдаан таначин даган толгоночин улсын зам боров сайхан аймгийн эчин Баатар болд 2-ын барилдаан зэнжигний барьсан дүржтэй. Боров сайхан зан зүүн талд Монголлоо аргашаан дэрэлсэн давлаа. Ховд аймгийн Жөндмөлс Мариат хэдийн зэргийн техник зүүн гэдэг өрийн нөө баригрэс компани улсын зам Баатар хүүгийн боров сайхан давж аймгийн эчин Баатар болд өртөгчрөөдлөө. Улсын эчин баян мөн хэдийн зэргийн тэг 257 дугаарыг Хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийн орсон Баттамшин бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Бөхийн Овс нургалын бөх Монгол улсын ярцаг улсын дөгтхийн Батаршх тавж аймгийн орсон Эрдэнэ чулуун өдөгчрөөдлөө. Сөхбатар аймгийн онцгой байдлын газар Хэмээн констракшн компани Тэсрүү компани улсын орсон Батсуур давж аймгийн эчин Балдаржунлаа. Улсын өсгөдөрний шин энкот аймгийн орсон Батсайхан 2-ын барилдаан зэнжигний барьсан дүрсэндээ Сэнжигний өрсөн нэлээд батгаад бариад авшиг боллоо улсын өсгөдөрний чин квота.
Улсын эчин баян мөнх хилийн зэрэгиндэг 257 дугаар хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийн ирсэн Баттавшин бөхийн барилдааны 3 даваанд амлсан 2 бүхийн барилдааны барьсан дүрээгүй явна. Улсын харцаг төвшин баяр зүүн талаараа давуулаа барьсан зайлаад хөмөрчих үедээ зайлаа. Ахиад сүрхий зайлаа мэхэрж ус магадгүй зайлаа хөмрөөж үж магадгүй. Хөмөрчөж ус магадгүй барьсан дүрсэндээ зүүн талдаа нэг сүрхий зайлаад буцаагаад бас мохор донгороотой хөмөрчөж ус магадгүй. Монгол улсын хөдөлмөрийн баатар гавья тамирчин улсын харцаг төвшин баяр аймгийн ирсэн мөнхөтөйг бүхийн барилдааны 3 даваанд амлсан 2 бүхийн барилдаалыг үсний барьсан дүрчээ. Зүүн талдаа хавирлаа. Давлаа. Болгоомжийн сайхан сүмэрт Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавья тамирчин Жинко Головын мөнх улсын харцаг төвшин баяр давж аймгийн ирсэн мөнхөтөнлаа. Улсын харцагын толгой бүхийн барилдааны 3 даваанд аймгийн урс арсан тангатайг амлж авсан сугатаа бариад авлаа. Улсын эчин дэш бүхийн барилдааны 3 даваанд улсын эчин дэлгэр сайхныг амлж авсан 2 бүхийн барилдааны тодорхой барьсан дрэгүү жамана. Алдар спорт ёро Монгол компани улсын эчин дэш 5 хаан дэвч алдар спорт орны улсын эчин дэлгэр сайхныг амлсан. За талд нь улсын харцаг бат улсын аймгийн ирсэн Батгэр 2 барилдаан зэнжигний барьцтай барилдаан үргэлжилсээр юм. Барьцаадарлаа. Улсын эчин Батчад бөхийн барилдааны 3 даваанд аймгийн ирсэн Хишиг Баатарыг амлжээ. Хишиг Баатар шусал бариад зөрөндөр сүрхий салхитай барилдадаг бөхтөө. Улсын өсгөдөрний чин Яндан самбоо бөхийн барилдааны 3 даваанд хэдийн цэрэгиндэг 253 дугаар Мөрөн транс компани аймгийн эчин Атсыг амлсан. За шуудагсан барьсан сөргөлөө. За аргагүй бас Вераар илүү өрхөж байна. Өврөн аймгийн уян гос мөрөд их Монголын өвчтөн бүхийн дэвчээний улсын харцагын тулгад давж аймгийн хурц орсон тангад унлаа. Улсын эчин тулгад аймгийн ирсэн Ганжат 2 барилдаан баруун талаар тулгад дэлэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр юм. Улсын өсгөдөрний чин Яндан самбоо бөхийн барилдааны 3 даваанд Хэнти аймгийн Хэрлэн баян улаансан Мариата аймгийн эчин Атсыг амлсан. Улсын эчин Хөгчрөнгөр аймгийн ирсэн Хаширт 2 барилдаан дөрвөн тулгад барилцаад авчээ. Дондоо аймгийн Эрдэнэ далайс мөрөд алдар спортын хороо Монгол компани бүх улсын эчин дэш улсын эчин дэлгэр сайхнаар 3 давлаа. Улсын эчин Батчадон аймгийн ирсэн Хишиг Баатарыг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дрэгүү жимнэ. Улсын өсгөдөрний чин Энкбат аймгийн ирсэн Нямбарвын Батсайхан 2 барилдаан барьсан дрэгүү явна. Ховд аймгийн Боинц мөрөд Орхон аймгийн Загтагийн газар Монгол маркет компани бүх аймгийн ирсэн Батсайхан өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар 4 давсан бөхөө. Хэлийн цэрэгиндэг 253 дугаар ангийн бүх улсын эчин Хөгчрөнгөр аймгийн ирсэн Хаширтнэр 3 давлаа. Цаагаан долгоны чин дөрөв хөлдүүлсэндээ мар хөлийн жавлаада. Аргашан дэриллээ гуйдуулчих үйдээ. За дэрэлсэн. Говьлт аймгийн цэлс мөрөд хэлчмийн дэвэр спорт орооны бүх улсын эчин давгсрынгийн ган долгод давж аймгийн ирсэн Ганжат төвшрөөдлөө. Улсын эчин гангийн бөхийн барилдааны 3 даваанд аймгийн ирсэн Дархан Батыг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дүрэгүү жимнэ. Өмнөг аймгийн Хөрмөнс мөрөд улсын эчин Жовдрын хуу аймгийн ирсэн Дархан Батыг амлсан. Улсын эчин Амарцыя бөхийн барилдааны 3 даваанд аймгийн хурц орсон Ган Нямыг амлжээ. Улсын эчин Амарцайхан бөхийн барилдааны 3 даваанд Увс аймгийн Өндрхангайс мөрөд хэдийн цэрэгиндэг 245 дугаар анги цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ явцад компани бөх аймгийн ирсэн Дандингийн тогтох чаргалыг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дүрэгүү жимнэ. Улсын эчин Амарцыя аймгийн хурц орсон Ган Ням 2 барилдаан тодорхой барьсан дүрэгүү явна. Улсын харцаг бат улсын аймгийн ирсэн Батгэр 2 барилдаан элэг үсний барьсан дүрчээ. Өмнөг аймгийн Манлайс мөрөд Монгол улсын гурс орсон Г.Дэмүүл Г.Дэмүүл арслангийн нэрэмжит барилдааныг
орон нутгийн өмчөд 5 толгой хувьцаад компаниудаа ивент тэтгэж оролцож байгаа өнөөдрийн барилдааныг за 5 толгой компани захирлаар өмнө аймгийн цогтов болсон ирээдүг аймгийн зан эренцэн бямбын аймгийн арслан эренцэн бямбын сэт дөрж ажилладаг. За аргашаан годтаад нэлийн тэнцвэрлэдэг бол тогтоолоод аймгийн арслан дархан бат улсын чинган уйгийг улсын өсөдөр өрнөн дэлгэрхэн очин инквата ховд аймгийн арслан бат сайхныг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан 2 бөхийн барилдааны барьсан дөрэгүү жамна хурц арслан эрдэнэ хөө бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн зан төмөн дэмбэрэлтэй өжүүзэн барилдаж байгаа. Улсын арцаг батсын аймгийн харцаг инквилэг 2-ын барилдаалыг үсэнжигний барилцтай барилдаан өргөжлөсөөр явна. аймгийн хурц арслан сөхөтэн даваанд аймгийн арслан даваа очиртай өжүүзэн барилдаж байгаа. Баруун талаар онцолгоод элэг үсний барьсан дүрлээ. Харанга аймгийн их тамирсан мэриятад орны цас компани аймгийн арслан батгэрэл улсын арцага баталцыгоор 3 давлаа. Цаан аймгийн хурц арслан эрдэнэ хөө аймгийн зан төмөн дэмбэрлэр 3 давлаа. улсын арцага батсын аймгийн арцага инквилэг 2-ын барилдаан элэг үсэнжигний барилцтай барилдаан өргөжлөсөөр явна. Баян аймгийн баян болгосон мэриятах Хилийн цэргийн техник зүүн 98 дугаар гэрэн өрн компани бүх аймгийн хурц арслан эрдэнэ хөө даваа докторлоо. Баян бодог сумын огол орхон аймгийн баян өндөрсөн ариа төхөө. За улсын эчин жагнаадарчин ган зэрэг даваа докторч аймгийн арслан шивтар 3 давлаа. Монгол улсын хурц арслан Г.Дэмүүлийн Дэмүүл арслангийн нэрэмжит энэ хүү улс аймгийн алдар цолтой хүч бөхийн барилдааны өмнө аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөл өмнө аймгийн сэгдаргын дамгын газар орон нутгийн өмчөд 5 толгой компаниудад хамтарч ивент зохион байгуулж байна. За машга дарж байна. Төв аймгийн баян дэлгэрсэн Мария Дүнжин гар бөхийн дэвжээний Монгол улсын эчин Улаанбаатарын Бачилуун аймгийн арслан Хишиг Баатараар 3 давлаа. За сайхан бас аралтай барьтай начиндаа улсын эчин Бачилуун улсын эчин ангуйг аймгийн арслан дархан бат 2-ын барилдаан зэнжигний барьсан дөрсөндөө өмнө аймгийн хөрөнс барид улсын эчин шооптрын аймгийн арслан дархан бат ангуйг начинтай барилдаж байна. За суугандан сажиж мордох гэж яваад өөрөө хөлийн гიშгэл арай илгүй ицсэнгүйтэй сунчихж байна. Хэнти аймгийн Дэлгэр хаан харилан баян улаан сум яриата Хилийн цэргийн 253 дугаарыг мөрөн дараас компани аймгийн эчин адсия давж улсын өсгөдөрний чи ёндон самбов төгшрөөдлөө. Ёндон самбоно чимэл өөрөө сайхан суугдаж явж байгаа дараар нашаар мордох гэсэн тэгээд өөрөө сунчих шиг байна. Улга аймгийн арслан бат эрдэнэ овд аймгийн арслан тайван 2-ын барилдаан зүүн талаар онцолгоо шуудагны барьсан дүрлээ. Улсын эчин бат сөрөг барилдааны 3-ын даваанд Орон аймгийн арслан Наранбаатарыг амлж авсан зүүн талаар онцолгоо шуудагсан барьсан дүрж барилд гарваллаа. Шахадатлаа аймгийн арслан Наранбаатар шуудагсан барьсан сайхан шахадатад милийн дээр гарч ирж яваад буцаагаа төл дээр болгочихлаа. Улга аймгийн могодсон Мария Токийн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер UFC группийн бүх Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрхэн очин инквата бож аймгийн арслан бат сайхан өвдөгшрөөдлөө. улсын эчин Батсуур аймгийн арслан Наранбаатар 2-ын барилдаан баруун талаар онцолгоо шуудагны барьсан дүрлээ. Баруун хутгалаа давлаа.
Өврангаймгийн сонс мөрөд хилчмийн нэмэр спорт өрөө Монголын өвчтөн бөхийн дэвчээний хаймгийн арсан жаалагийн Наранбаатар улсын эчин Батсуураар горов давлаа. Улсын ярцаг Батсын аймгийн ярцаг инквилэг хоёрын барилдааны улсын университет барилдаан үргэлжилсээр явна. Хурцарсан сахот аймгийн арсан даваа очроос аялцах хурцын сонгож өрөлдөх гэж байгаа. За тайван арсан шуудагцсан мэрсэн бараа хөдгөрөнд дотор навирч хатад мөхийн гүцээлээ. Сэвсэг төчний 32 дугаар анги бүрдэн говь группийн бүх аймгийн арсан балдэр жамцын тайван Булга аймгийн арсан Батэр эднэр горов давлаа. Монгол улсын хурцарсан Г.Дэмүүлийн Дэмүүл арслангийн нэрэмжит улс аймгийн алдар цолтой өчид 224 бөхийн барилдааны Өмнөг аймгийн засаг даргын дамгын газар Өмнөг аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөл орон нутгийн өмч 5-7% компаниудад хамтарч ивент зохион байгуулж байна. Хурцарсан сахот аймгийн арсан даваа очир хоёрын барилдаа хэллээ. Сахот арсан барилц сонгож өрөлдөж байгаа. Дахинтлаа. Даваа очирч ус бие жижигч ус их сүрхий зоримогдаа чим барилдаантай бөхөө. Алсын зүүнний хамарцыг алдаж шгшгэд банд хурцарсан сахот. Аймгийн арсан Сэрик аймгийн арсан Батарш 2-3 инд банд үзэн барилдаж байгаа. Баруун талаараа золгоо шуудгны барьсан дүржтэй. Баянгар аймгийн арсан Батарш аймгийн арсан Сэрик хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын эчин гангүй аймгийн арсан Дарханбат хоёрын барилдаан барьцуулаасалдаа дэвнэ. Өмнөг аймгийн Болгон мөрөд аймгийн хурцарсан ижид сүрэн улсын эчин Бачиргал нар хүжүүлсэн барилдаж байгаа. Дахимтлаад туутлааны ижид сүрэн арслан За 1990 оны ихэнх үе 1980 оны төгсгөл үедээс Монгол өхийн өргөнд бол говийн аймагуудын богчууд ерөн цөөх төрхөн барилддаг байсан. За сүүлийн жилүүдээс Өмнөг аймгийн богчууд бол нэлээд олон оны богчууд одоо Монгол өхийн өргөнд болж байгаа. Улс аймгийн алдар салтай богчуудын барилдааныг салгасалгүй амжилттай сайн барилдацгааж байна. За Өмнөг нутгаас одоо бас нэг жил улсын салтай хоёр богт төрдөг тохиолдол улс бий 1983 онд улсын эчин Дашдолмын баг улсын эчин Атиагийн сугаанаар зэрэг начин болж байсан. 2001 оны ардын эвсгэл 90 жилийн огоор улсын эчин одоо хоёр улсын эчин Баатрын Сумьянаар одоо начин бол цолон дүрч байсан. За Өмнөг аймгийн одоо улсын арслан Г.Дэмүүлийн Дэмүүл арслан 1960 оны үед улсын баяр наадамд барилдахдаа наадмын нээлтийн өмнө төв зэнгэлт хүрээлэнгийн бар урдлын хаалгаар араасан улсын начин мөр төрвэ аймгийн арслан Авдар Санжаа аймгийн арслан Батамдаржи Манлайжав мөр төрвэ улсын эчин Шовдор тэргүүтэй богчуудын дагуулсаар одоо төв зэнгэлт хүрээлэнгийн бар урдлын хаалгаар орж ирэхэд наадамчин олон тэр чигээрээ баяр хүргэж алгадчихдаг байсан гэж бөхийн одоо олон хорхойтнууд богчууд бол одоо гороонч гэсэн одоо ярьж хөөчилж байдаг. Эрен Дэмүүл арслан бол одоо Монгол өхийн бас түүхэнд бас домог болон үлдсэн их алдартай сайхан бөхөө. 1960 оны үед одоо орон сайхан барилдаанаар төмөн олноо баясгаж говь нутгийнхаа нэрийг өндөр төргөж барилдаж явсан. Ийм аатай арслан хурц ширүүн үгтэй хэлсэн үгэндээ хүрч чаддаг бөх байсан гэдгийг бол одоо олон бөгчүүд үеийнхэн бөгчүүд батлан ярьдаг. За урд өмнө улсын арслан Г.Дэмүүлийн Дэмүүл арслангийн нэрэмжит барилдааныг бол одоо 2007 оны үед 5 толгой транс компани нэрэмжит Дэмүүл арслан хүнд төлөв зүйл барилдаан гэсэн нэртэйгээр бас зохион байгуулж байсан. Тухайн үед бол одоо Өмнөг аймгийн Цогтов улсмын угуул аймгийн арслан Эренцэн бэмбийн сэдвэрж одоо санаачилж энэхүү Дэмүүл арслангийн нэрэмжит барилдааны санаачлагыг анхлан гаргасан хүн. Анх бол одоо аймаг зэргийн золтой бөгчүүдийн барилдаанаар зохион байгуулагддаг байсан. Энэ удаа бол Монгол улсын улс аймгийн алдар салтай бөгчүүдийн барилдаан болгож өргөдгөн зохион байгуулж байгаа нь. Сараар нашаад мордсон даваа очир. Сая даваа очир аялцах барьсан сонгосон. За баруун талд хөмөрсөн давлаа.
Улс аймгийн өндөр ангаас Мариа Дүүхийн улс нургадын бүх аймгийн хурцарсан ганнема улсын эчин амар зягаар гурав давлаа. Өнгөрөх 2016 онд Дархан улс аймгийн Баяр наадамд төрүүлж Солон баттгаж хурц чимэг нэмсэн бүх аймгийн хурцарсан ганнема. Аймгийн арслан Сэрик аймгийн арслан Батарч хоёрын барилдаан зүүн талаар анзалгаа шуудагны барьсан дурчээ. Улсын эчин ганг аймгийн арслан Дархан Бат хоёрын барилдаан мөн зүүн талаар дөрвөн анзалгаа нэлээд үсний барьцтай барилдаан өргөжсөөр за зүүн талдан зайлаад зайлж машгад мөхийн гүцээч байна. Баянгул аймгийн улаан улс Мариат Вэс Октябрг дэвчэний аймгийн арслан Бэрдмаратын Сэрик аймгийн арслан Батарч хор гурав давлаа. Ер нь улс аймгийн алдарсалтай багчуудын барилдаан тун сайн барилдаж гарсандаа ер нь ядардгүй цуцдгүй удах тусмаа бас их чангарч барилдаад байгаа бөхөө. Улсын арцаг батсын аймгийн арцаг инкүлэг хоёрын барилдаан нэлээд удааширч байна. Аймгийн арцаг инкүлэг бүхэн барилдааны хоёрын даваа Дархан аймгийн арслан Батарчийг өвдөгшрөөд улсан. За 3 дугаар сарын 19-ний 15 цагаас Сэлэнг аймгийн цагаан нуур сумын спорт цогцлборт Монгол улсын арслан Дамжин сүрэнгийн Данзан арслангийн нэрэмжит аймаг зэргийн зултай өч төвхийн барилдаан Сэлэнг аймгийн цагаан нуур сумын спорт цогцлборт болно. Өмнөг аймгийн Хөрөмөнсөн Эриата Ажны бүхийн дэвчээ 5 толгой хавцаад компани бүх аймгийн арслан шоудрын Дархан Бат улсын эчин ган уйгаар 3 давлаа. За улсын Баяр наадамд тус хэд хэдэн чудаавас 3 давж 4-ийн даваанд өвдөгшрөөдөж байсан бөхтөө аймгийн арслан Дархан Бат. Дархан Бат арслангийн улсын эчин балан шоудрын эчин бол 1976 онд улсын арслан Г.Дэмүүлээр 5 давж Монгол улсын эчин төлөг үрдсэн бөхөө. За баямгын эчин шуудагны өрсөн голлоо төрсөн зарахгүй улс чацаар илүүрхэж байна. Сэлэнг аймгийн Мандалс Марид алдар спортын хороо ноён группийн бүх Монгол улсын эчин жотонгийн баямгт давж аймгийн арслан Баттавшин өвдөгшрөөдлөө. Сараар нашаад марцсан. За даваа очирч сурцарсан сахватыг нэлээд төвдүүлж өрөлдөж байна. Хэд хэдэн удаа бас биенээс айлцах версиг сонгоод марцаалтлаа. Мэнчилгээ Тундуг аймгийн Эрдэнэ сумын Тэнгэлэг уугийн малчин Ганбаатарын улсын дэлгэр Ганбаатарын улсын ишиг болон Тэнгэлэг уугийн малчин Жимдийн Жамийн Сосрормын авираа нарт алтан унжлах тэмээх гал дахиад жилийн сар шөнийн баярын мэндийг өргөн дэвшүүлж хотол төмнөрөн тарган давтай сайхан аварчхан өрөөлийг өргөн дэвшүүлэх гэсэн мэдлэгээр ирсэн байна. За 3 дугаар сарын 19-нд 15 цагаас Сэлэнг аймгийн цагаан нуур сумын спорт цогцлборт Монгол улсын арслан Дамжин сүрэнгийн Данзангийн нэрэмжит аймаг зэргийн зултай өч төвхийн барилдаан болон барилдааны Сэлэнг аймгийн цэгдаргын цагаан нуур сумын цэгдаргын намгийн газар 5 хаан бүхийн дэвчээ зохион байгуулах юм байна. Хөвсгөл аймгийн их улс Мариат хөвсгөлийн өвчтөн бүхийн дэвчээний аймгийн арслан Батбаярын даваа очир давж хурцарсан сөхөтөд өгшрөөдлөө. Ховд аймгийн Эрдэнэ бүрэнс Мариат ховд бүхийн дэвчээний аймгийн арцаг инкүлэг давж улсын арцаг Батсия өвдөгшрөөдлөө. Улсын эчин бачиргал бүхэн барилдааны өрөв индаванд аймгийн хурцарсан ижил сүрэн амалж авсан хоёр бүхэн барилдаан барьсан дөрөөгөө явна. Улсын эчин амар сайхан аймгийн арслан тогтохчргалыг амалж авсан талбайд барилдаж байгаа 2-4 бүхэн барилдаанаар 3 даваанд дөрдөн. Хилийн зэргийн 146 дугаар анги их модон компани бүх улсын эчин Болдбаатарын бачиргал. Хөдөөчхөн их сургууль нүүмэнд компани бүх улсын эчин амар сайхан бүхэн барилдааны 3 даваанд аймгийн арслан тогтохчргалыг амалсан.
За өмнө аймгийн Баян өв улсмын хаан нийт малчид хөдөлмөрчид нутгийн хаан зон олондон өнгөрч үе алтан өнжлөх тэмээх 17 дугаар жарны гал дахиад жилийн сар чиний баярын мэндийг өргөн дэвшүүлж хотол төмнөрийн дарган давтай сайхан аварчхан өрөөдийг өргөн дэвшүүлээ. Өмнө аймгийн Баян өв улсмын засаг дарга Мандах баяр Улаанбаатар нутгийн зөвлөлийн дарга Мөнх хоёр нараас угмжтгээ хүргэлээ. Улсын эчин амар сайхан аймгийн орсон догтох чиргал нар баруун талаар онцлогоо барьцаад авлаа. Улсын эчин амар сайхны улсын зам баасан дээр чи өдөрлгөн дор болгонд дэвжин дээр бэлтгэл сургуультай ээж барилддаг бөхөө. За өмнө аймгаас одоо 1960-аад оны үед 70-аад оны үед Дэмүүл орсонтой нэгэн үед барилдаж байсан өмнө аймгийн Булган сүмэрэх Монгол улсын ярилцаг ишийн ламаажав гэж даралтай барьтай заан солны энтэй шууд юм бөх байсан гэдгийг бол одоо бүхэн өрөөнийхэн бол сайн мэдэж байгаа. Улсын баяр наадамд 2 удаа зургаад авсан. Улсын баяр наадмын дэвжээнд 1960-70-аад оны үед одоо их сайн барилдаж байсан Дэмүүл орсонтой яг цуг ирж одоо цуг барилддаг бэлтгэл сургуультанд хамт гардаг юм бөх байсан. За бачиргал ночин зүүн талдан сугдаа бариад авлаа. За Монгол улсын эчин морт хөрвэ гэж одоо олон өмнө сайн мэдэнтэй өмнө аймгийн өрөмс мэрэд улсын эчин морт хөрвэ гэж одоо чэйжин дээр мордны зураг шивэстэй аралтай өндөр начин байсан улсын баяр наадамд их олон удаа дөрөв давж үж 1973 онд 74 онд зураг давж байсан бөхөө. За Монгол улсын эчин Атиягийн сугаан начин байна. Анага хоныг сургуулийг төгссөн хүний их хэмжээ мэрэгжилтэй улсын эчин золтой бүхэн байсан. Монгол улсын эчин балын шоовдөр байна 1970-аад оны үед 1976 онд улсын орсон Дэмүүлээр тав давж Монгол улсын начин золыг үрдсэн. Булган аймгийн Солонгос Мариат Нүүмэнд компани өдөөжхийн сургууль Булган дэвжээний бөх улсын эчин амар сайхан давж аймгийн орсон догтох чиргал өвдөг широодлоо. Биеэр жижиг чих мэдрэмжтэй барьцаар хүнийг аргалж барилддаг мехний хариулт сайтай юм бөхөө. За 3 дугаар сарын 17-нд Төв аймгийн 100 мод хотод Солонгос спорт цогцлборт даншиг 7 шууд даншиг наадмын домог туг дархан авраг баян мөнхийн алдрыг хүндэтгэн мөнгөчүүлэх зорилгоор аймаг зэргийн зултай бөхийн барилдааны зохион байгуулах гэж байна. Төв аймгийн 100 мод сумын үндэсний бөхийн холбооны тэргүүнд бон хорлоос угмж бөхийн барилдааны зарыг сонсгож үргэж байна. За энэ хүү барилдаан 3 дугаар сарын 17-ны 13 цагаас Төв аймгийн Солон цогцлборт энэ хүү барилдаан болох юм байна. Энэ барилдаанд аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдаан оролцож болох юм барилдаан. Саман Сэлэнг аймгийн цагаан нуур суманд Монгол улсын орсон Данжин сүрэнгийн Данзан арслангийн нэрэмжит аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдаан 3 дугаар сарын 19-нд Сэлэнг аймгийн цагаан нуур сумын спорт цогцлборт болно. За баруун талдан зайлаад нөхөн гүцээлээ. Хэдийн зэргийн техник 146 дугаар анги их модон компани холсын эчин бачиргал давж хурцарсан ижил сүрэн өвдөг широодлоо.
Өмнөх аймгийн манлайсан мөрөд Монгол улсын хурц арслан Г.Дэмүүлийн Дэмүүл агсны нэрэмжит улс аймгийн галдар цолтой өч түүхийн барилдааны дөрвийн даваа хэллээ. Сүүнлийн дэрэг умагнад улсын арслан Батсуур баруунлийн дэрэг умагнад улсын гард гончиг дамнар гарч ирлээ. Олсын арцаг батарч бөхийн барилдааны дөрвийн даваанд ангийн арсан даваа очиртой онолтой арсан барилд гарч эхэллээ.